За, hi guys, гэдэг байна. За, өнөөдөр би 60 subscriber болсон байгаа. Тэгээд бас хамгийн аймар нь би өнөөдөр тоглож байгаа 67 level тэй болсон чинь миний subscribe 67 болсон байл. Тэгээд гоё өдрөөр ингээд бичлэг хийхээр шийдлээ. Энэ бол 60 subscribe special видео. За, өнөөдөр би нэг юм хийе гэж бодож байгаа. Би ингээд энэ миний inventory-д байгаа энэ skin үүдийг би өөрөө яаж авч ирсэн те, өөрөө нөө тоглохдоо хэр гоё байдаг гээд 10-аас оноо өгнө. Тий. Тэгээд эхлээд би нэг юм 10 ширхэг comics гэж байгаа. Энийг craft хийж үзье. Ингээд доотлог гурван. За. Өө, дахиад нэг дутчих. Аа, яа. За, юу унах бол craft. Вау. 미션 실패. 뭐야, 씨발 개새끼야! VHS. Энэ хэдэн үнэтэй? 13. Oh no, грингэ. Би scan болчлаа. Би нэг комикс нэг хэдээр болоо? 5 3 авсан. Энийгээ 13-аар хөнөх чи дөө. За, одоо за энэ Танто Ханами гээд энэ нэг ийм хутга байдаг. Энэ хутгад би ер нь аймар дуртай. Яг тэгвэл би нэг өмнө 1000 gold-нд гоё хутга авцгаая гэдэг бичлэг хийхэд би өөр хутга авч ирсэн. Тэгээд тэр хутгаа зараад дахиад 1000 gold цэнэглээд тэгээд энэ хутгийг авсан байгаа. Энэ хутгад би ер нь бол дуртай. Энэ бол хүмүүс чиг бүлнэ. Тэ. За, энэ хутгад бол би зүгээр нэг 10-аас 9.5 өгнө. Арай ч 10 өгөхгүй, нөгөө нэг яагаад вэ гэхээр би өмнө нас найзтайгаа жижиг хардаг байж байгаа. Тэгээ нөгөө нэг яг тоглох болохоор наа чи жоохон нөгөө нэг яагаад идэм юм аа. Тэгээ юу гэх би ер нь бол жоохон 0.5% жоохон сонин гэх юм уу. Жоохон сонин эффекттэй. Тийм болохоор 9.5 өгнө. За, энэ close, энэ Belly. За, энэ бол бас үнэхээр гоё билээ. Би бас өмнө нэг хэсэг одоо за дөрвүүлээгээрэй. Өмнө нэг duel days энэ хутгыг жоохон түр зуур барьсан. Тэгэхдээ би нэг яг энийг ингээ харсан чинь энэ бүр аймар гоё зөгчж исэн. Энийг яг ингээд энэ бэлийг л авчт юм уу гэд энэ хутгатайгаа байсан болохоор тэгээ нэг хойш хутгийг авчдоо гэд энэ хутгаа зардсан байгаа. Тэгээ би та нарт нөгөө нэг яаж нөгөө нэг skin дуусна хэлье л та. Оо. Энэ сүүлд яс юм байхгүй юм баг та. Андаа энээс хойш байхгүй байна. За За ямар ч энэ утгатай би өөр нь дуртай байсан, гэхдээ зараад энэ утгыг авсан байгаа. За, энэ Close-нд бас 10 өгнө. Энэ бол аймар гоё бүх юм дээр зөгцдөг билээ. Энэ бас нөгөө нэг юу хүмүүс бас өөр Butterfly-тай хүртэл энэ clothes-ыг авдаг. Гоё хутга. За, энэ автаа бол би бүр үнэн дуртай. Энэ бүр аймар гоё зөө. Би анх авахдаа энэ дөрвөн стикертэйгээр нь авсан. Тэгээд би бас нэмээд нэг charm аваад тэгээд ийм авсан байт юм аа. Энэ бүр аймар гоё. Би эндээ бол бүр аймар хайртай. Яг бол би бас хаяа апар аймар буудаг хгүй юу. Тийм болохоор апар аймар надад таалагдчихдаг. Би эндээ шууд 10 сар өгнө. За, дараагийнх нь M4A1 Overdrive. Энэ ч бүр үнэн гоё skin шүү дээ. Энийг бол ер нь бараг бүх хүмүүст байдаг гэж бодно. Энэ бол Gold Malt хүмүүс бол бараг бүгдээрэнд нь байдаг байх. Энэ бүр аймар гоё буу. Буу гэж солиорч skin. Энэ бол нэг уралдаан чиглэл юм шиг байна. Гэхдээ хүмүүсийг хараад байхад ийм л skin тэй юм шиг байна. Энд дээр бол би нэг 10-аас хэдэх үү? 10-аас 8. Тийм. 8 өгөхөр. За, энэ face дээр энэ яагаад ийм. Окей. Би өмнө өөр skin байсан. Яагаад ногоон skin авсан бэ гэхээр миний бээлий эдэртэй гоё ногоон skin зохицох юм болов гэсэн чинь бас арай ч зохицохгүй байлээ. Би гэхдээ ногоон skin ойрд аймар аваад байгаа. Тэр болохоор юм ногоон юу авсан. Энэ гэхдээ ингээ харахад жоохон сонин харагдаг. Энэ бол тэг 10-аас бас нэг нэ. За, энэ бол бас л адилхан ногоон. Энэ гэхдээ аймар гоё. Би энэ буугаар бууддаггүй л дээ. Гэхдээ ингээд энэ буу дээр skin гүй байгаад харж байгаа сонин юм байна гээд энэ ногоон skin. Энэ бас би жоохон бууддаг. Энэ бол 5 дугаар одоо систем байгууллагад 5 дугаар жилдээ гарсан юм буу нэг нь би авсан байгаа. За, дараагийнх нь M40 Venom. Би бас M40-оор бас аймар буудгаа буддаг. Үнэл. Тэгээд ийм гоё. Стикер нь бас гоё. Стикер нь аймар харагддаггүй. Энэ бол харахад бол аймар гоё. Би бол эндээ бол 10-аас 10 өнөө. Би дандаа энийг бод. За, маллаар дээр яагаад ийм skin тэй байдаг вэ гэхээр би хэлье л та. Би маллаар дээр ер нь бол бараг ерөөсөө бууддаг байхгүй. Би ерөөсөө бууддаггүй. Тэгээд нөгөө нэг би бас хааяа дуэл дардаг байхгүй. Дуэл дээр нөгөө маллаар гарч ирэх skin гүй боддог болохоор энийг авчихсан. Энэс гэтээ жоохон барихад бас гоё бүү. Нараа гоё skin. За, энд бол би 10-аас 9 өгнө. Би нөгөө авсандаа аймар юу баярлдаг. За, M4 энэ дээр ийм skin тэй. Энэ бол бүгд хүмүүст байдаг баг. Энэ бүр аймар гоё зохицож байгаа юм маань. Йоо, миний бээлийдээ бүр аймар гоё зохицдог одоо. Би энд бол хайрт. Би M4-ээр аймар тоглодог болохоор ийм skin авсандаа би ерөөсөө харамсаа. За, энд бол би шууд 10-аас. За, Акр. Энэ болохоор нөгөө 65 level өгдөг шүү дээ. Энэ бол бас гоё. Гэтэ бас арай ч 10-аас 10 авахгүй. Араас нь 9.9.9 9.9 арай ч авахгүй бас. Нэр нь 10-аас. За, ангер би энэгээр бас би бүр аймар fail сэн. Би буцаад энэ тэр газараа энийг авсан гэ одоо. Oh my gosh. Энд бол би бас гоё гоё 10-аас 6. За, энэ ёо фин фал бол аймар гоё тхүү. Та нар одоо харалтаа. Ёо, юу юм бэ энэ одоо. Аймар гоё байгаа зү. Ягаан би энд бол хайртай 10-аас 10 дандаа боддог. За, Akimbo дээр бас энэ аймар гоё зохицдог зөө. Та нар хар. Нараа гэтээ аймар харж байгаа харагдаж байгаа үсттэй. Бээлийд тохирохгүй байгаа ч гэсэн аймар харагдаж байгаа зү. Энэ бас гоё. 10-аас 9 би гад одоо харж. Би өмнө нөгөө нэг хэлэх байгаа юм чи. За, Макаров дээр ийм гэдэг бариад үзүүлчихье. Ийм гоё skin байдаг. Ал мал. Яа. Би гэхдээ Макаров ер нь бараг тоглодоггүй болохоор энэ нь бол бараг нэг бууддаггүй. Гэтэ энэ нөгөө нэг Макаров гэтээ хаяа нөгөө хэрэг болдог нөгөө нэг эхлээд яг зэнийг аваад пистолет дээр алдаг байлаа би бол. За, ингээд юу яримаар бэ? Space энэ харалтаа. Энэ зүгээр бараг миний бээлий яваад зү guys, энэ араа би энэ бүр ёо би энэ дээр бүр юу ч хэлмээргүй. 10-аас 11, энэ бол шууд 10-аас 10. Энэ аймар skin. За, доошоо явсан. Одоо бол rare skin орж ирж байна. За, Вал. За, Вал энэ бол ёо Star Trek байгаа энэ динамик хийсэн байна. Энэ цэнхэр цагаан. Цэнхэр цагаан оруулалт. Энэ дээр би бас нэх дуртай биш ээ. Нэг би саяа л бодсон хүн би энийг бараг аваад 2 7 хоног. Энд бол би дургүй. 10-аас нэг 4 мөрөв байх байхаа. За, дараагийнх нь Tech 9. За, Tech 9 дээр бол Tropic гэд би энийг саяхан авсан болохоор ерөөс нэг нэг ч хэлээгүй. Тэгээд бас Star Trek. Би эндээс нэг буудаж үзээгүй болохоор ямар гээд мэдэхгүй байна. Энэ гэхдээ миний бээлийнд бас хосолцохоор л юм байна. За, ингээд гаргаад бол шууд араас нэг өсгөмөр санагдаж байна уу. За. Йоо, M16 M16 дээр ийм ногоон тэгээд хар улбар шар. Тийм. Энэ аймар гоё. Би энэ бууд аймар дуртай. Буудах дуртай. Тэгээ буудах бол аймар дуртай. Энд бол нэг 10-аас 8 өгнө. Би энэ дээр өөрс тайлбарлах юм алга. За, дараагийнх нь M60 Warm. За, би ер нь M60 skin тэй байж үзээгүй. Тэгээ хамгийн сүүлд Gold Chance-ээс ийм skin авсан. Энэ бол ер нь бол гоё харагддаг. Тэгээ дуэл дээр бол аймар гоё харагддаг байхгүй юу? Тэгээ эндээ би бол дуртай. Эндээ бол би нэг 10-аас 9 өгнө. Аймар гоё skin, аймар гоё гэж байгаа зү. За, дараагийнх нь Desert Eagle. Яа, энэ бүр аймар гоё зөө. Би энэ ногооныг бүр авсандаа хэзээ ч харамсдаггүй. Бүр хэзээ ч харамсдаггүй. Энэ хардаа юу аймар гоё гэж байгаа зү. Йоо, энэ skin ийг би бүр авсандаа баярлаж. Энэ гэхдээ ийм гоё мөртлөө аймар хямдхан зөө харж. 6 ингээ болцсон. Аймар гоё. За, Desert Eagle дээр шууд араасаар би энийг ерөөсөө авсандаа харамсдаггүй. Тэгээ P350 Sand Spirit гэнэ. За, ийм skin байдгийн байна. Энэ би гэхдээ энэ skin аймар дуртай бас. Нэг би бас P350 дээр pistol round би бараг би дандаа л P350 авдаг тийм. P350-аас өөр бараг буу авдаггүй. Энэ бүр аймар гоё. Би тэгээд P350-ыг нэг flash аваад тэгэл бүлцчих буудчихдаг байхгүй. Аймар. Би эндээ бол дуртай. Шууд 10-аас 10. За, дараагийнх нь USP. Би энэ skin д жоохон дургүй гэх юм уу? Яагаад гэвэл би энэ skin авсанд аймар харамсдаг аа. Skin аймар сонин харагдаад. Йоо, би та нарт бүр юу болсноо харуулах уу? Юу вэ? Яана? Йоо, би та нарт яаж тэмдэглэсэн харуулъя зөө. Би бүр анх USB дээр тоглож эхлэхээсээ байгаад энэ skin ийг энэ skin ээр тоглож эхэлсэн зөө. Тэгээд энэ skin ээр тоглож эхэлж байгаад би 100 гол цэнэглэснийхаа дараа би яагаад энэ skin ийг авсан байхгүй, би энэ skin ийг зарсанд аймар харамсдаг юм, аймар гоё skin байгаа зү. Тэгээд би 1000 гол төрөнгүүтээ буцаад энэ skin ийг авсан байхгүй, энэ аймар гоё skin байгаа зү бас. Тэгээд энэ skin ээ авсан байж байгаа нөгөө ногоон skin авсан гэсэн шүү дээ. Тэгээ ногоон skin авангуутаа энэ skin авчихсан байгаа. Эндээ би аймар харамсдаг 10-аас 3 3 би энэ skin аймар. За, G22 ёо, G22 да одоо юу ч ярих вэ? Би энэ бол зүгээр миний анхны skin байсан зөө. Би бүр нэг анх тоглож эхлэхээсээ л нэг би тоглож эхлэхдээ ийм гоё skin муухай skin гээд мэдэхгүй шүү дээ. Тэгээ би анх угаадаа тоглоомд орж ирэнгүүтээ шууд нэг box өгдөн шүү дээ цаанаасаа нэг level ээр. Тэгээ box өгөө задлаж энэ унаад зөө. Тэгээ би энийг сони юм гээд зарсан байвал яах вэ? Йоо, би тэгээ яагаад зарсан юм болоо гээд аймар гайхсан. Өөртөө бүр харамссан, энэ бүр аймар араасаар. Зөгцөж байгаа үстэй аймар гоё үстэй. Йоо. За би Gold. За, би энэ skin д жоохон дуртай. Энэ skin бас гоё шүү. Гоё. Би бол энэ skin ээр бууд дуртай шүү. Тэгээ би бас P90-ээр сайн тоглолтын аймар их тоглодог. Тэгээд энэ skin дээр би дуртай. Араас 9. Гоё. За, MP5. MP5-аар би ер нь бол бууддаггүй. Тэгээ ногоон skin харагдахаар нь л авчихсан. Энэ гэхдээ ногоон skin ерөөсөө гоё харагдана. Зүгээр нь хаа skin харагдана. Энд л би зүгэ 10-аас 3. А за, дараагийнх нь юм 45. За, энэ бол аймар гоё skin байгаа зү. Би гэхдээ юм 45-аар аймар тоглодог болохоор тийм ийм skin. Угаасаа нөгөө box оос дандаа унаад идэг болохоор нөгөө байлга юм уу. Pixel V2. За, энэ дээр дуртай 10 10. За, бичлэг маань ямар урт болоод байна. За, сүүлийн уваа хэлэл дуусаа да. Blitz хамгийн сүүлийн буу. Blitz дээр би бас нэлээ буудаж исэн. Нөгөө нэг Blitz ч. Анх ер нь бол гоё байсан шүү дээ. Би ер нь анх диглээр буудаж эхэлж исэн. Тэгээ диглээр буудаж байгаад тэгээ дараа нь энэ тоглоом ойлгоод, Standoff ойлгоод эхлэнгүүтээ ер нь бол Береттаа тоглож эхэлсэн байгаа. Энэ бол миний бэлэд гоё хосолдог. За, бичлэг маань арай л хэтэрхий урт болчихлоо. За, бичлэгээ дуусгая. Тэгээд энэ удаагийн бичлэгийг дууслаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Баяртай. За, би ядаж хутга бээлийг харуулаад дуусгая та. За, баяртай. Бүлээ гардан баяртай. Бүлээ гардан явж унтлаа. Баяртай.